Эмбүк төлөвлөж байна. Дэлхийн сонгодог зохиолууд аудио төсөл. Гехот ноён. Тэргүүн дэвтэр. Зохиолч Мигель де Сервантес. Орчуулсан Жамбал. Зохиолыг үндэссэн Зоригт Баатар. Цаард гарсан Кихот тайж асны авир зан аж байдлыг өгүүлсэн тэргүүн бүлэг. Нэрийн дурсахтаа би дурамчхан байдаг Ламанч нутгийн нэгэн тосгонд овгийн нэр бүхий морин жад Эрдэнэ баатрын бамбай ясан талих болсон морь тайг нохойноос өөр дагуурсгүй нэгэн тайж аж төрөн аваа. Тэрээр бямгарагт өөхтө шарсан өндөг шанцай хоньны махнаас үхрий мах дээлэн хорсон холимог хуурга бусад гаргийн орой хоолнд голдуу шанцай баасан гарагт сэвэг зарам нэм гарагт тагтааны махан хоол нэмэлт болгон зоогддог тул энэ бүгдэд бүх орлогынхоо ихэнхийг зарцуулдаг байлаа. Үлэх мөнгөө гоёл дөмсөх хурган цэмбэн хөрөм хэлэн өмд хэлэн шаахай жирийн цагт төсөр үнэтэй боловч дөмөг цэмбэн хантаазаар гангалахын тулд үрдэг байлаа. Энэ тайж 40 гаруй насны эмэгтэй нэрв 20-од настай зэв үсгүй бас морь имэллэж цэцэрлэг арчилж чаддаг бөгөөд гэр орон газар тариалангийн ажил эрхэлдэг зарцтай байлаа. Мань тайж өөрөө нас өдөр тавь шахаж яваа бэй жирэг нүүрэндээ махгүй хорчхор эрт босох дуртай амт хорхоотой хүн байсан юм. Үүний нэрийг зарим зохиолч Гехад, зарим нь Кесад хэмээн бичдгийг үзвэл харилцсан тохирохгүй байна. Харин Кехан гэдэг нэртэй байсан болов хэмээлтэй баримт бишгүй бий. Үндэ ямар нэртэй байсан нь энэ зохиолд онцгийн нөлөөгүй бөгөөд үйл явдал нь үнэн байх нь эрхэм буюу. Мань тайж бараг жил тойрон зүгээр суудаг учраас тэн дэмий суухдаа мордны тухай ном зохиолыг ихэд амтрхан эд хөөр болгон уншсаар байгаад ангөрөө хийх байтугай аж амьдралаа мартахад хүрэв. Дэндүү их дон шүглснээс болж тийм зохиол цуглуулах хинэ тусаад тариалангийнхаа талбаанаас нэлээд хэдэн арбатын газар худалдаж баахан ном зохиолтой болж авсан юм. Нэрд гарсан Сэлвин Фелисианы зохиолд хамгийн дуртай байсан ба энэ зохиол нь ялангуяа хүүхэнд загтал бичих хүнтэй марган цэцэрэхэд тохиромоор. Ухаан төгс учирлан өгүүлсний минь ухаан мөкс өгтөж авсан. Ухаан болох байдал чинь ухааны минь гутаасны харгайгаар ухаан сэлэн байж уран дансаг таньда өлөг зарга айлтхан биширнэм. Хэмээсэн үг чамин утга ёгт зүйл элбэг мэд санагддаг байсан ажээ. Бас эвэлихт хан хурмост шэд төгөлдөр одмич дээрээ үдсэглэн гоо таны дээрээс толдон харж дээдс танд заяасан тэргүүн сайн чанар бүхнийг хайрлсаар байна. Хэмээснийг нэн сонирхох жишээтэй аж. Иймэрхүү хачин хэллэгийн учир утгыг өгөх гэж хөөрхий тэр тайж нойр хоолгүй мөнгөнөх болсон бөгөөд ёр мэрэгдийн манлаа Аристотелгүй чухам үүний тул дахин амьллаа гэхэд учрыг олж ядан лав бодлох үзье. Бас Белянис ноёныг эмчилж байсан оточ нар яаж чаргалаад түүний нүүр царай бие махбодыг шархсарвгүй эдгэж чадаагүй мэт санагдах тул тэр ноёны амссан зовлонг бодож сэтгэлээ шаналгадаг байсан юм. Тэглэж гисэн дуусхургүй тэр урт зохиолыг дараа залгаж бичих амлалтаар төгсгсөн зохиолчийг саашаахаар барахгүй оронд нь бичээд дуусгачих бодол хэдэнтэй төрлөө. Бас бус санаа бодолд цаг мөч тутам самгардаж байгаагүйсэн бол тэр зохиолын үргэлжлэлийг биччихэж лавтаж чадах байсанд эргэлзэх хэрэг юм. Английн Палмерийн Галлийн Амадис хоёрын аль нь сүрхийн мордон байж вэ хэмээн Сегвенст эрдмийн зэрэг хамгаалсан нутгийн нэг ламтай маргадаг байлаа. Гэтэл мөн тосхны ус чинь Николос гэдэг тэр хоёрын аль нь ч Фебийн чихчи хурууны чилээ гаргаж чадахгүй бөгөөд Амадисын хүү хинээс ч давуу Галавар ноёноос өөр түүнтэй эгнэх морьтон байгаагүй гэж нотолдог байв.
Нэг үгээр хэлэхэд мань тайч 4 цагийн эргэлтэд зохиол унших хинээ туссан байлаа. Ном зохиол их уншиж нойр хоол алдснаас тархин ядарч сүүлдээ ухаан санаа нь орон гарan болсон байв. Уншсан зохиолд нь гардаг сэтгэл хөдлөм явдал өс хонзон, тулалдаан, шархдаан, өрсөл дөөн, дурлал, ээлжлэл, сэтгэлийн зовлон гэх мэтчлэн 9 шидийн дими балай бодолд автах боллоо. Даама итгэж бодсон учраас тэрхүү шал дими бодлоо энэ дэлхийд зүүрлэх юмгүй бодит үнэнд тооцож байсан юм. Сэд тун сүрхийн морьтон боловч хоёр их мундаг догшин морьтныг ганцхан цавчаад ташраар нь хэргаад хайчхаж байсан Галилдтээс хавьгүй дутуу байсан гэдэг байлаа. Антиагийн амийг гартал бадсан Геркулесийн аргыг хэрэглэж Ронсивалийн хавцалд гайхамшигт Роландыг цааш харуулсан Карпиогийн Бернардыг биширдэг байсан юм. Херцгийн балмад отгоос гаралтай атлаа нэн ээлдэг нэлээд зөөлөн авиртайгаараа нэрд гарсан Моргантыг асар их магтдаг байв. Дон шүглж гүйцээд аялан дайтаж явсан морьтон эрчүүд цөмөөрөө хамаг орны хэсэж хэрэг зоргоо биелүүлдэг байсныг ном зохиолоос олж уншсан ёсороо адал явдал луга тохиолдохын тулд бие зэвсэглэж хүлэг морь унан хэрмэл морьтон болж гентийн ба ердийн аюултай тэмцэж элдв төрлийн худал хуурмгийг устган дарж алдар гавьяага мөнхөд мандуулваас их гүрэмдж аж тустай өөрийн нэр төрдөж чухаг сайн зүйл болно гэсэн хачин бодол толгойд нь орлоо. Хөөрхийдөө гавья түлээ урагштай дуусваас хамгийн наад зах нь трапез зүүндийн хааны тэтэмд хүргэнэ гэж сэтгэлээ зогоон бодож улмаар өгүүлжүүл барах хэмжээгээр сэтгэлийн баясгах болсон баярт хүслэндээ даама автаж тэр зорилгоо биелүүлэхээр шийдлээ. Юуны өмнө байшингийн болонд хэвцээр зэвэнд идүүлсэн эцэг өвгийнхөө хуучин зэр зэмсхийг цэвэрлэж гарлаа. Галалттал нь зүлгэж аялуулж дуусаад хамгийн чухал зүйл бол хаалттай дуулга малгай байхгүй харин жирийн нэгэн төмөр малгайтай байгаагаа мэдэв. Чингэвч аргатай хүн болохоор ухаан сээлж дутуу зүйлийг хатуу цаасаар хийж нөгөө малгайдаа залгаж хадсан нь хаалттай дуулга малгайрах боллоо. Бүх хэсгийг шалгаж үзэхийн тулд хоёрынтой сэлэмтгэхэд 7 хоног ноцолдож байж хийсэн малгай нь зад үсэрснийг нуугаад яахав. Малгайны наалт хэдэн хэсэг болон бут үсрэхэд сэтгэл нь яаж олигтой байсан байгаа ч дээ. Хэнмэтийн ослоос сэрэмжлэх зорилгоор хатуу цаасыг гөлмөн төмрөөр доторлож дахин хийж шалгаж үзээд бүх болсонд нь баясан хэрэгцээнд яв цав тохирно гэж үздсэн ба тун нарийн хийцтэй хаалт бүхий жинхэнэ дуулга малгай болсонд тооцов. Дараа нь ясан хэдрэг гэхээс өөр нэр таармааргүй ганц морио харваас Македоны Александрийн зээрд Сэдийн хар хүрэн хоёрын алигч дагуулхааргүй шиг санагдсан ажээ. Мундаг морьтон эрийн ийм сайхан морь ямар нэгэн гойд нэртэй байлгүй болохгүй хэмээн ам дотроо үлэглэн нэр олж ядан хэд хоногийн турш бодлоо. Эзний байдал өөрчлөгдөж байгаа болохоор морин бас түүнийхээ зэрэгт тохирох шин сайхан содон нэртэй болж хувирах ёстой гэдэг бодлыг чанд баримталсан учраас өөрийнхөө байдалд өөрөөр хэлбэл хэрмэл морьтны морь гэдэг нь аяндаа мэдэгдэж баймаар нэр олж өгөхийн мөрөөсөл болж байлаа. Ингээд удаан хугацаагаар ухаан оюунаа шавхан элдвчлэн бодож янз бүрийн нэр түүж гол нь шилэн соёлон холин ахин дахин боловсруулж бүр сүүлд нь урд жирийн нэг ясан хэдрэг байгаад одоо хүлэг мордын ох манлаа болсон улхыг хадгалсан бэлэгт сайн нэр өгөхөөр тогтоод ажнэ гэж нэрлсэн нь өөр хүн харахад хорвоогийн хамгийн адгийн ясан хэдрэг хэмээн нэрлснээс дээрдсэнгүй. Мориндоо ёстой аятайхан нэр өглөө гэж бодоод өөртөө нэр өгөхөөр шийдэж бас л 7 хоног моншуурч байж Кехот ноён гэж нэрлснээс үзэхэд мань тайчийн үнэн явдлыг бичиж байсан зохиолч нарын заримийнх нь хэлдгээр Кесад огт биш Кехад байсан нь зайлшгүй үнэн гэдэг дүгнэлт хийснээ давтан дурдъя.
Тэрчлэн Амадис өөрийгөө зүгээр л Амадис гэж нэрлэлгүйгээр эх гүрэн хаан төрөө алдаршуулан нэрийнхээ өмнө нэмээд Галлийн Амадис гэснийг санаад жинхэнэ мордны ёсоор төрсөн нутгийнхаа нэрийг нэрийнхээ өмнө нэмж өөрийгөө Ламанчин Кехот ноён хэмээн нэрлээд аль нутгийн ямар амгийн мордин гэдгийг бусдад ойлгуулснараа эх гүрэндээ нэртэй төртэй үйл бүтээх юм гэж үзлээ. Цэрзэмсгэ цэвэрлэж жирий малгаагаар жинхэнэ дуулга малгай хийж мориндоо нэр өгч өөрийнхөө нэрийг шинжилчгээд хэрмэл мортон амраггүй байваас навч нахиа алим жимсгүй мод буюу үхтэл хүүрээс өөрцгүй бодогдох тул хайр сэтгэлийг булаасан хатан олж явах санаа төрлөө. Чингээд хэрв хэрмэл мортон луга олонтоо тохиолддог аль нэгэн авраг мортон азар юм уу эзээр надтай дайралдаж гэм бэ түүнийг уулзсангуутаал алаад хайчихна. Эсвэл тас завччихна. Үгүй бол ялчхаад өршөөлгөйлгөн. Хатантай байваас тийм үед мортон миний өгсөн зарлиг ёсоор орд харшид минь бараалхаж гоо хатны минь үлмид сөгдөн аимсарлан мэхэлзэж хатан эзэн минь бэ Малиндраны арлыг эзэгнэн суудаг мортон Каракул Ямбар гэгч билээ. Сэвжгүй юмд сэвж сэр хүзүүнийхээ махыг барж Ламанчин Кехот ноёнтой халз дулаад ялагдлаа. Чингээд ноёны зарилгаар танд бараалхаж байгаа маань инэ. Хатан та инэрэн хайрлаж өчүүхэн намайг өршөөгсөн болов гэж байваас тун айтайсан да. Гэж ганцаараа ярьдаг байсан юм. Зайлвал да. Энэ үгийг хэлэхдээ ялангуяа ямар хүүхнийг хатан болгож авах гэж байгаагаа хэлэхдээ мань гинхэн сэтгэлд мордон мөнчих баяр хөөр болдогсон. Кехот ноён нэг үе сэтгэл өгсөн боловч өөрийн огт тоомсорлоогүй хөдөөгийн нэгэн хөөрхөн бүсгүй зэрэгэлдээ тосгонд нь байсныг энд дурдах ёстой. Нэр нь Лоренсийн Альдонс гэдэг бөгөөд манерийн хоосон хинээний хэрэгм зэрэгт таарч тохирмоор санагдсан ажээ. Тэр бүсгүйд өөрийн нэрээс хол зөрөөгүй атлаа ямар нэгэн гүнж буюу зэгсэн нэрд гарсан хатны нэртэй ойролцоо нэр хайж дээрх зогоомл нэрсийн нэгэн адил хэлэхэд эвтэй далдуудахтай чихэнд чимэгтэйгээс гадна тэр нь Тобос нутгийн бүсгүй учраас Тобосын Дульсиния гэж нэрлэхээр тогтсон бүлгээ.